Мэдэх надтай хамт үерхдэг найзуудынхаа ертөнц аялцгаая. Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Уулан мэдэх цэцэг одгоо нэвтрүүлэг эхэлж байна. Одоо би зочноо танилцуулъя. Мичид 6 настай. За, чи яагаад би ч гээд байгаа? Мичид гэж юу гэдэг мэдэх үү? Мэдэхгүй юу? За, миний хүү, тайлбарлаарай. Мичид гэж юу гэсэн үг юм бол оо? Мичид Тий. 6 од. 6 од юм уу? Нийлүүлж агаад. Нийлүүлж агаад. Миний хүү чинь тэгэхээр 6 од гэсэн үг юм байна шүү дээ, тийм үү? Нийлүүлсэн гэсэн үг юм байна, тий? Чи харсан уу, тэр дээр тэр 6 од яаж нийлцсэн байгааг харсан уу? Хараагүй юу? Амьдрал дээр хараагүй. Амьдрал дээр хараагүй юу? Би харсан. Чи юу харсан? Сая мичид гэж юу гэдэг мэдэхгүй байсан чинь од мичид гэдэг байхгүй юу? Ойлгосноо? Миний үгийн гоё нэрийг хэн өгсөн юм бэ, Мичид ээ? Мич. Аав нь өгсөн үгүй юу? Ээж минь бараг л өгсөн. Ээж нь л өгсөн байхаа даа юу, тий? За. Аав нь хэн гэдэг миний үгээ? Бэлгээ. Бүтэн нэрийг хэн билээ? Бат. Бат бэлэг. Зүйтэй. Бат бэлэг маань ямар ажил хийдэг гэлээ миний үгээ аав нь? Байшин барьдаг ажил. Байшин барьдаг ажил гинэ үл мэдэхээ. За, хэдэн давхар байшин барьдаг бол хоёулаа нэг таах уу? Харин тийе. За, хэдэн давхар байшин барьдаг юм шиг байна манай Мичдийн аав нь? 9. Би болохоор штэ 20. Би 53. Жоох. Гэхдээ нэг оронтой тоо. Нэг оронтой тоо юм уу? Тэгвэл 5. Мөн үү? Нэг давхартай. Нэг давхартай юу байд юм бэ? Уг нь нэг давхартай байшин байдаггүй. Гэхдээ байдаг л та. Тийм. Танайх тэгээд аав нь одоо хэдэн Хоёр. Two. I think no. Пөх. Бас англиар ярьд юм уу? Йой таач. That's correct. Йоо. Хаанахаар ярьчаа та хоёр. No. За, би монголоор ярьж болох уу та хоёртой? Аха. За, баярлалаа. Ойлгоо. Ойлгох уу монголоор? Оо за, баярлалаа. Баярлалаа. За, аав нь тэгвэл барилга барьд юм байж тийм үү? Ээж нь ямар ажил хийдий? Ээж нь хэн гэдэг? Бүжин. Бүжин ямар гоё нэртэй юм бэ? За, ээж нь ямар ажил хийдий? Кино жүжигчин үгүй юу? Үгүй, нөгөө амбиад ажилладаг байсан чинь дараа нөгөө хүүхэд төрүүлээ нөгөө гэр дотроо одоо байдаг болсон. Гэр дотроо байдаг болсон уу? Уг нь хаана ажилладаг байсан? Банкнд. Банк гэж юу юм мэдэхээ? Мөнгө авдаг. Хаанаас? Банкаас. Банк яхаараа мөнгөтэй байдیں۔ Банкаас авдаг мөнгө. Харин тий, банк яагаад мөнгөтэй байдیں? Яагаад гэвэл баян болохоор. Банк уу? За, юу гэж бодож байна? Банк яагаад мөнгөтэй байд юм бол? Мөнгө гэж юу юм бэ? Доллар ингэж бол аймар үнэтэй болж. Доллар гэвэл яадаг аймар? Аймар үнэтэй болж. Үнэтэй болчдөг. Ааха. Өөр ямар мөнгөний нэгж байдаг билээ? Доллароос гадна үл мэдэхээ. Манай Монголын мөнгөний нэг жишээг юу гэж хэлдэг? Мэдэхгүй. Мэдэхгүй. Юу гэж хэлдэг? Төг. Түргэд. Аа? Түрэг. За, би мэдэхдээ гэхдээ нэрийг марч. Төгрөг. Төрөгд. Төгрөг. Төрөгд. Юу юм чи. За, би чамд зааж өгье заяа. За. Төг. Төг. Үлмэдэхээ хамт хэл. Төг. Төг. Рөг. Рөг. Төг. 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 Рөг. Рөг. За, одоо үлмэдэх чимээгүй байж. Аа. Төгрөг. Төгрөг. Өө зүйтэй онц. Төгрөг гэдэг шүү заа юу. Би ч мэднэ төгрөг. За, тэгээ бас доллар байд юм байна те. Аха, тэгэхээр доллар нь илүү үнэтэй байд юм уу? Доллар гэдэг нь ямар юм байд юм бол? Ямар мөнгө байд юм бол? Хаанахын мөнгө юм бол? Австралийн мөнгө. Австралийн мөнгө юм уу? Австрали гэж хаана байд юм? Халуун орн аймар хол Англиас. За, чи яаж мэдтiin тийм улс байдгийг? Яг тэгэхээр би англиар ярьдаг. А чи яаж англи хэл сурцсан юм? Me too. Go to I was in Улсын сургууль and I learned it and in my head I just say it every day. Me too. Бурхан гончгоо. Me too. Asks me. Me too гэх шиг. Сая юу гэсэн? Me. За, орчуул. За. Надад орчуулаад өгдөө, би ойлгохгүй шүү дээ. За, яасан гинэ? Би нөгөө цэцэрлэгтээ нөгөө англи хэл сурдаг байсан байх юу? За. Англи хэл сурсан чинь нөгөө англи хэлээс аймар сайн болоод. За. Сайн болсны дараа би нөгөө сурцсан. Тэгээд англиар ярьдаг болчихсон юм уу? За, Монгол хэлийг гэхдээ ойлгож байна уу? А, дунд л. Дунд л үү? Үгүй. Харин манай багш англи хэл заахгүй. Гэхдээ би одоо төгс. Чи яаж сураад байгаа юм тэгээд? Тэг чи хэний манай мичдийн ярьж байгааг ойлгоод байна уу? Аха. За. Алив нэг англиар нэг өгүүлбэр хэлээ, манай үйл мэдэх орчуулна заа юу. За. Okay, so what I mean sad means. I just don't. Үгүй чи монголоор орчуул гэж яах чинь. Монголоор сая юу гэсэн за? Дахиад хэлдээ сонссон. Сат. Сата сат сат гэж юу яах вэ? <laughs> Би яаж Би мэддэг ч гэсэндээ анаа минь заад өгдөг ч гэсэн би мэднэ л дээ. Тэгтээ андуураад мартчихаад байна уу? Одоо энэ заяа мич. Тэнгүүд Алекс. Мич биш ээ, мичэд гээч чи. Мичэдэр. Хүүхдийг яаха? Мичдэр биш ээ, мичэд. Мичэд а тэнгүүтээ чингүү энэ хоёр шаал чингүү бас Америкаар ярьдаг. Тэгээд энэ хоёр англиар яриад байгаа юм шүү. Тэгээ юм байна. За. За хоёулаа эхлээд тэгвэл одоо найзынхаа дуулахыг сонсъё. Бас англиар дуулах үгүй юу? Тэгтээ би сурч л байгаа тэгтээ жоохон мартчихсан байгаа. За Монголдоо дуулах хоёр шиг. За тэг. Бас мартчихсан юм уу? За шүлэг байгаа юу? Байгаа. За шүлгээ тэгвэл уншиж байгаа. Өргөө гэрийнхээ хоймор дүзийдээ тэвчээгээ зас сайхан ардынхаа занстай шагаа тоглоё. Дөрвөн бэх буугаараа дүүрэн жаргал бэлэгдээрээ хулангийн одод морь буугаараа хунан цагаан хонь буугаараа хүм дөрөсүүгээр алтан түрүүн тэмээ буугаараа арин их ноосоо уугаараа ярван чинхэр ямаа буугаараа яран их ноосоо уугаараа дөрвөн бэх буугаараа дүүрэн жаргал бэлэгдээрээ. Ойлгосноо үл мэдхэ. Дөрвөн юу э гэж. Дөрвөн бэрх гэж юу байдаг билээ? Аа дөрвөн бэрх, дөрвөн бэрх. Аа дөрвөн бэрх. Дөрвөн Дөрвөн бэрх буугаарай гэд чи юу гэж байна? Аа нүуний шагаа наадгаа. Тийм штэ яг үнэ. Би бас нэг шагаа наадгаа. Тийм дөрвөн бэрх буун. За тэгээ дөрвөн бэрх ингээ бид нар шагаа шийдэхээр чи юу юу буудаг байх нь тэгэхээр? Хонь. Хонь тэ? Өөр юу буудаггүй? Морь. Морь зүйтэй өөр. Тэмээ, тэмээ. Яг өөр. Яр Я. Цэнхэр ямаа. Ямаа зүйтэй. Би биш. Би шагаа наадгагийн дуу мэд. А тийм үү. За аль дуулаадах тэгвэл. Шагай наадгаа а би цэцэрлэгтээ сурдаг байсан. <laughs> За. За би дахиад нэг дуугаас сурч. За санацсан уу? За. Номсон максаж нутгус хамаасан ингангаа барьч ихүтэн нэгтсэн эзэн чин самин ухаангүй дэгүй үжисэн би чон очун тантай ужиж үзлээ. Чингис далай элэж үзлээ. Тэмүүжин тантай тоглож үзлээ. Ороо унад унаж үзлээ. Оронгийн усан шумбаж үзлээ. Есөн. Есөн эрдэнэ. Өдөртөө чин нүх хоёлаа. Ерөөсөө би нэг нэтэсээ. 9 өдөртөө чин нүх хоёлаа. Ерөөсөө би нэг нүцээслээ. <laughs> Ерөөсөө би нэгд нүхцэглээ гэж юу гэж байгаа юм? Э? <laughs> Ойлгохгүй. Та яачаав? Сэтгэлээр унчаа юу юм гоё дуу дуулаад би чадахгүй юм байна гэ бодцсон уу? Аха. <laughs> За сая Тэмүүжин гээл Чингис хаан гээл ах юм одоо хэн юм бэ энэ ч одоо үл мэдгээ. Тайлбарла даа. I don't know. Монголоор хэл. Би мэдэхгүй. Мэдэхгүй мөө хэн Тэмүүжин Чингис гэж мэдтэй. Чингис чинь нөгөө дээр удаасан тэгээ манай нөгөө Оросоо хамгаалсан тэгээ нөгөө гэрээ хамгаалсан тэгээ нөгөө тэнгэр дээр хүмүүсийг харж байгаа. Ахаа. Тийм үү? 8 настайгаараа нум сумаараа байлдсан. Оо тийм үү? Харин манайх бол нөгөө нэг аймар гоё нутгийг бүр ингээ голын нөгөөний цэвэр усыг бүр ингэж аав өвөө хоёр маань тэгээд нэг өвөө маань бас ингээ байлдаж явсан. Байлдаж явсан. Тийм үү? Голын цэвэр усаа юу гэж байгаа юм? Голын цэвэр ус байлдана гэж яахыг хэлдээ. Үгүй зүгээр нөгөө нэг би өмнө Гол усынхаа төлөө юу? За ойлголоо. Тэгээ тэнгэр дээрээс яагаад харж байгаа юм бол одоо? Яа тэгэхээр хүмүүсийг харж байгаа. Юу гэж харж байгаа юм бол? Энэ мичид одоо юу хийж байна гэж харж байгаа болов? Ахаа тэгээ нөгөө хүмүүсийг харсны дараа хүмүүс жоох хулгайч харж байгаа юм бол бүх байн юм хулгайлах юм бол. Аа за. Нэг гартаа явж. <laughs> За. Миний өө эгчтэй юм уу? Эгчтэй. Хэн гэдэг эгч чинь? Марал. За, Марал эгч чинь хэдэн настай? 7. За, тэгвэл сургуульд орсон юм тийм ээ? Аа. Та хоёр тэгээ яаж гин? Юу хийж гин гэртээ? Хэрэлдээл iPad үзэл. Яагаад хэрэлдээд байгаа? Яа л мэдгүй манай анаа боли гэсэн өмнө би жоохон болохгүй. Яагаад болохгүй байгаа? Эрхлээд байгаа юм уу чи? Дүү нь болохоор Мэдэхгүй, нэг өдөр марлаа хийсний дараа би уурлаад дараа нэг дахин нэг өдөр би нь уурлуулчаад тэгээ марлаа уурлаад. Та тэгээ ээлжлээл гэнэ үү? Тэгээ хамтдаа тоглодог юм уу, тоглодоггүй юм уу ер нь? Жоохон тоглодог л та, гэхдээ жоохон хэвлээ. Үгүй нэг охидын нууц гээд нэг өрөө мөрөө байна үгүй юу? За тэр чи тэр нууцынхаа талаар ярьж өгөөч. Ямар өрөө идэв? Йоо, миний чих. Яасан? Нөгөө нэг эмээн бэ, нөгөө нэг нусаа битгий чакны гэсэн чинь нөгөө нэг би нийсээр байгаа нөгөө нэг одоо чих нь өвдөж гэнэ үү? Ингээд нөгөө нэг яг ингээд жоох ингэчингүүт нөгөө нэг ингэнгүүт Эвгүй болоод байна уу? Ингээ За чи ингээ айгуу сайхан тайван сууж байгаарай. Бид тэр нэг юм яриад тий. За юу. Чихээ ингээд өвдөхгүйгээр сууж байгаарай. За юу. Би бас тэгдэг байсан. Тийм үү? Аха, аймар өвдөд. Би чинь нусаа аймар татчих юм бол чих өвдөд. <laughs> Тэгэлгүй энэ хоёр чи хоорондоо хамар хоолой чих гурав чи хоорондоо холбоотой байхгүй юу? Би нусаа нийсэн чинь ингээд өвдөөл. Тийм үү. За. За тэгэд миний хүү сайхан анхааралтай байж байгаарай. Бид тэр одоохон заяа охидын нууц өрөө яриад заа юу. Яадаг өрөө энэ танай тэр нууц өрөө чи? Ээж жимэрсэн. Ээж Жимэрсэн. Жимэрсэн. Тэр нь яад вэ? Жимэрсэн гэж яад вэ? Жимэрсэн чи нөгөө хүүхэд төрүүлдэг шүү дээ. Аа за. Одоо жимэрсэн юм уу тэгээд? Жимэрсэн л байгаа, тэгтээ юу юу гэдэг. Тэгээд яах юм, мама гаргах юм уу? Охин эрэгтэй юу та? Эрэгтэй. Тийм үү? Яа, үл мэдгээ. Чи сонссон уу сая бид хоёрын нууц яриаг? Аа? Тэгтээ би нууц яриаг сонссон. Аа за. Тэгтээ ээжийн за та таглаж байгаарай. За таглаж байгаарай, бид хоёр яриад юм. Аа. Тэгтээ штэ нөгөө гизэн том болсон юм чинь нөгөө эрэгтэй хүнд ярьж болно. Аа, гизэн том болчихсон юм чи эрэгтэй хүнд ярьж болох юм байна тий. Аа, одоо бол охидын нууц биш юм байна тий. Чи тэг эрэгтэй дүү гарна гэхээр баярлж гин үү? Ааха. Охин дүү яагаад онцгүй гэж? Би дахиад нэг дүүтэй. Угаасаа юу? Аа. За хэн гэдэг дүүтэй? Хүлээгүй. Бас хүү юм байна тий. Аа. За дүү нь хэдтэй? 3. 3 настай юм уу? Аа. Чиний яг төрсөн дүү юм уу? Үгүй, манай нөгөө хамаатан дүү. А, хамаатан дүү юм уу? Манай ээжи нөгөө дүүг нь. Аа, дүүгийнх нь хүүхэд юм уу? Манай за чихээ авч байгаа. Чихээ таглажээ за. Үгүй. А, одоо авч ээж болох юм уу? За одоо сонсч болно. За. А нөгөө манай эмээ штэ хэдэн хүүхдүүд төрүүлсэн гэж хэлдэг дан охидууд. За хэдэн хүүхдүү? 1 2 3 4 5. Хүүх, 5. Хаха, хамгийн сүүлийн дүү чинь манай ээж минь дүү штэ. Аа, одоо ойлгож байна, ойлгож байна. За. Тийм олон охинтой юм уу? Ямар гоё юм бэ? Дөрвөн байх. Дөрвөн юм байна уу? Ааха, за. Эмээ тэгээд юу гэж юм? Охид ямар байна гинөө? Сайхан байна гинөө? Охид нөгөө гэзэн дотор наахад нөгөө хөшөлдгөөс одоо манай ээж ингэж бүр ингээл Хөшиглөөд байгаа юм. Энэ нэг юм манай үйл бич хэсэг сахилгагүй хүү байгаа юм байна л да, дотор нь ээжигээ дотроос нь түф түф түф. Ээжээ би одоохон гарыг хурдлаарай түф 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 гээл тэ. Манай үйл би тэгсэн гэсэн шүү дээ ээжигээ. Хурдлаарай би гармаар байна ээжээ. Хөөе хурдл. Үгүй, би зүгээр хөлөөрөө тэгсэн. А, хөлөөрөө тэгсэн юм уу? Аха, манай ээжийнхаа мамиг идэж чадах бүр ингээ хаздаг гэсэн шүү. Яа нээрээ юу? Яаж байгаа юм чи зүгээр байгаа тэр мемиг хаздаг нь. Харин нэгэн хэлнэ. За, чихээ таглах юм уу? Үгүй, чихээ таглахгүй зүгээр манай эрэгтэй дүү. Манай эрэгтэй дүү нэг өдөр яасан гэж хэлв. За. Ээжийнхэн мөм дээр нь бат. Я баацаа. Яа. Би бүн дээр эмээгийн Чи тэг яаж баадаг байна? Үгүй, манай дүү. Сууж байгаа дүү. Хамаатан дүү. Хүлээгүй юу? Аа, хүлээгүй. Яасан сахилгагүй энэ тэр ээж мэмэн дээр очиж бааж идэг тий. Би нэг юм харсан. Нэг хүүхэд нэг настай мөртлөө аавынхаа нуруун дээр ингээ баачихсан. <laughs> Йоо. Ямар сонин улсад вэ энэ ч одоо тий. За нэг уу. Яасан. Дахиад нууц уу? Үгүй. Аа. Йоо. Яава үлмэдэхээ зүгээр вэ? Йоо айлгачих юм. Хүшээ тэгж яриулаа штэ манай найз манай мичэд яадаг гэж гимнастик хийдэг. Me too. Юу me too ч гэх шиг чи монголоор яар юу гэсэн үг юм? Би ч гэсэн За гимнастик гэж ямар гимнастик вэ? Алив ярьда та хоёр юу хийдэ? Дасгал хийдэг. Юуны дасгал аа? Сунгалтын. Сунгалтын дасгал хийдэг юм уу? Сунгалтын дасгал хийдгүү. Чи тэг чи сунгалт чи юу юм үлмэдэхээ яриад та. Манай найз ойлгохгүй байна. Та ингэж идэх үү? Аа, ингээд биеэ сунгахыг хэлж байгаа юм байна л даа. Тэгээ Үгүй юу? За, юу хийдин танай гимнастикаар? Аа сууна. Аа суудаг л та, гэхдээ нөгөө сунгалт хийдэг. Аа, зүгээр л Аа суудаг. За, юу, сунгалт хийдэггүй юм байна Үлмэдэхээ. Б суудаггүй. Б суудаг. <gasps> Үлмэдэхээ чиний чадахгүйг чаддсан байх штэ. Б сууд юм байна. Йой. Гэхдээ манай эгчийн минь найз нь. Манай эгчийн минь найз. Тийм үү? За. Өө за ойлголоо Үлмэдэхээ. Йой ёй ёй. Чи зүгээр ёй 50 50 чи чинь саяхан нөгөө чих өвдөжээс яасан бэ? Одоо тэгээ гуяа өвдөхөд тэгээд бүр аймаар өвдчих юм байна л даа. Тэгээ үйл штэ чи. Юу лээ наадах чи өвдөг үлээ юу лээ? Йой, би биесээ чадах юм байна. <laughs> За яах 50. Одоо тэгвэл гурвал арай жоохон 50 юмны тухай ярья заа юу. За. Зурагны тухай ярья. Чи зураг зурж чаддаг юм уу? Юу зурдаг юм бэ? Нэг гоё охин зурдаг, нөгөө нохой зурдаг, муужгай зурдаг, дараа нь юу зурдаг вэ? Нар аймаар гоё зурдаг. Нээрээ юу? Ахаа, үүд аймаар гоё зурдаг. Тэгээ нөгөө бүх юмыг аймаар гоё зурдаг л та. Гэхдээ нөгөө өвс аймаар гоё. Тийм үү? Тийм. Хүн нь бас бүр гоё. За чи өөрөө ч бас гоё л даа. Өөрийгөө зурсан уу чи ер нь? Би тоо боздог Гоё болсон уу? Яасан? Би тоо боддог тоглоом авсан. За болж. Тэгэл тоогоо бодно, зургаа зурна, шүлгээ цээжилнэ те. Дуугаа дуулна энэ чинь одоо ёстой гоё. Тэгээ дээрэс нь оньсгоо та. Миний хүн чи нээрээ оньсготой юу нээрээ? За чи таах хөл мэдхээ. Нэг 50 сууж байгаа таач. Байхгүй шүү. За. За хэзээ ч тоол дуустдаггүй. Тэр юу вэ? Хэзээ ч тоолж дуустдаггүй. Тэр юу вэ? М? Аа. Тоо биш үү? Би мэднэ, би мэднэ, би мэднэ. За хэлчих. Аа? Хэл. Яагаад вэ чиний нэртэй адилхан? Од мэдчихэд мөн үү? Яа. Дараагийн юм нь. За дараа дахиад байгаа юм уу? Байгаа. За. Та нар мэдэхгүй. Мэдэхгүй өстө хичээнэ. За. <laughs> Хэзээ ч дуустдаггүй юу? Аа тэгвэл юу? Салхи биш ээ. Хэзээ ч тоолж дуустдаггүй шүү дээ, тэ? Аа. Үс. Йой, би тэгэхдээ мэдэхээ тоолцсон шүү дээ. Аха. 90 99 сая 331 байлаа шүү дээ. Манай Үлмэдэхийн үс нь. Тэгвэл одоо би Охтуудын үс хэд ээ? Аа, охидын үс их байхаа. Бүр ёо. Чи айгу гоё үсээ ингэх юм те, гоё хэлэх юм те. Аа. Тэгвэл том дөрвөлжин мөртлөө хар өнгөтэй биш цагаан өнгөтэй. За. Тэр юу вэ? Том дөрвөлжин мөртлөө цагаан өнгөтэй тэр юу вэ? Пар. А? Пар. <laughs> Биш үү? Condition. Condition. <laughs> Condition гэж юу юм? Аа? Мэддэггүй юм. Condition чи нөгөө салхи салхитай штэ нөгөө ханан дээр байдаг. Салхи салхиддаг. Ханан дээр байд юм уу? Яг гэж тэр ханан дээр салхи салхилуулаа байж байгаа. Тэгээ бүр удирдлагатай. Өө бүр удирдлагатай юм уу? Аа, тэр одоо яах гэж байд юм бол? Тэр чинь нөгөө аймаар халуун өдөр байхад унтаж Аа, за. Нэг тавьчих юм бол аймаар гоё унтдаг. За, одоо ойлголоо, одоо ойлголоо. За ойлгоо. Таацсан штэ. Өө биш. А би Биш гэсэн штэ. Condition биш гэсэн те. Хаалга. Дахиад хэлээ. Харахад том дөрвөлжин. Харахад том өнгөтэй. Том дөрвөлжин цагаан өнгөтэй. Цагаан телевизэр. Хаалга байж магадгүй, хүрэгч байж магадгүй. Хөрөөгч мөн үү? Биш үү? Биш гинэ. За, ер нь би бол буугаал өгчлөө л дөө. Но. I'm not За. not give upping. I'm not giving. Яа, гадаадаар яриад та ярьдаг хэцүү юм аа. Би ойлгохгүй нөгөөх юм. Yes. No. За. Okay. I think it's <laughs> Бууж өгөө. Give up. За. I give up. Okay. За, окей минь хэл юу юм? Тэр тайз. Ямар тайз? Хан. Хан юм уу, тайз юм уу тэгээд? Хана. Хаавын тийм цагаан хана. <laughs> За, тэр чинь тааз гэдэг үл мэдхээ. Тааз, тайз биш, тааз. За би дахиад нэг онцог. За тэг. Аймарын онцог тайд юм аа. За. Манай ангийнхан. Аха. Би 6 настай хүүхэдтэй ярьлаа. За. За нэр нь хэн билээ? Энэ үү? Үл мэдэх. Үл мэдээ. За нэг тоо. За тоо. Хамгийн их 3 оронтой тоо тэр ямар тоо вэ? Хамгийн их 3 оронтой тоо тэр ямар тоо вэ? 13. <laughs> Биш гинэ. 300 биш үү? Биш. 13. 13 хэлсэн штэ өөр. Хамгийн их 3 оронтой тоо. Та нар мэддэг юм уу? Үс. Үс чинь хамгийн доо юм уу? Тэгвэл би Үгүй. А за, ингээд ийм юмтай мөртлөө ингээд ардаа ингээд ийм Байж, энэ чи юуг нь хэлээгүй ээж. Чи тэр бууж өгнө штэ эхлээд. Болж. Хамгийн их 3.5 тоо ямар тоо вэ? 909. А? 909. 909 юм уу? Биш штэ бас. Аа. 900 90 99 9. Зүйтэй. Урдаа дугуйтай за юу. Юу гэнэ? Урдаа дугуйтай. Тэгэнгүүтээ бас хойно бас нэг дугуйтай. Урдаа бас нэг дугуйтай. Тэгээд л бас ингээд дээрээс нэг гიშгдэг. Тэгээ ингээд унаж явдаг тэр юу вэ? Юу вэ? Урдаа дугуйтай, хойноо дугуйтай. Тэгээ ингээ гიშгдэг, тэгээ унаж явдаг. Тэр юу вэ? Аа, ролик жижигхэн. Ролик. Биш гэнэ. Дугуйн жижигхэн. Дугуйн жижигхэн. Скутер. Аа, зөв. Скутер гэж мэдэх үү чи? Том дугуйтай, тэгээ ард нь нэг юм байдаг. Тэгээ гიშгээр чинь зогсдог шүү. Тэр нь юу? Скутер үү? Аха. Аа за, тийм ээ, тийм бас тэгдэг юм ээ. За, ойлголоо. За, Энгийн одоо. Ролик хүн. А? Би роликтоо сайн. За тий, харин тийм гэсэн их чинь. За, ойлголоо. Энгийн гурвуулаа. Одоо нэвтрүүлэг дуусгаж байгаа байхгүй юу? Тэгээ би нэг оньсого таалгана за юу эхлээд. Тэгээ хэн түрүүлж таана уу тэр нь мундаг шүү за юу. За. Яг М үсгээр эхэлсэн нэртэй. М үсгээр эхэлсэн нэртэй. Мичит. Үгүй. Үгүй шүү дээ, би өөр юм таалах хийсэн шүү дээ. Тийм. М үсгээр эхэлсэн нэртэй. Мичдийн эгч тэр хэн бэ? Марал. Яа, тэгвэл хоёр М эгчээс эгчийн эгчид нэг жоохон мама төрөх гэж байгаа. Марал. За. Та хоёр нэрээ одоо дүүгээ төрөхөөр тэгээ одоо энэ ямар нэр одоо тэгэхдээ хамаагүй нэр бодож болдгоо маа тий. Гэтэ бид нар нөгөө бодож л гэхдээ би ингэж нэрлэнэ. Төби. Оо, ямар нэр тэр чи одоо? Хаанахын нэр? Австрал нэр үү бас? Төби багтай яхав тий. Арай өөр нэр өгөө. Та хоёрын ингээд нэрүүд чинь дандаа юм гоё огторгуйтай холбоотой штэ. Мичид, Марал гэх тэгэхээр чинь дүү нь бас ингээд од, сансар, огторгуй гэвэл гоё хаа гэж би. Чулуун агуул яана. А? Чулуун агуул яана. Чулуу гэдэг нэр үү? Үгүй, чулуу үгүй нөгөө мичид чинь 6 штэ, чулуу нөгөө байд юм уу? Нэг байд юм болоо. Мэдэхгүй л байна. А эсвэл яаж одоо ингэдэг чулуу байдаг, цэцэн ингэдэг бас чулуу байдаг. Тийм үү? Би мэдэхгүй л юм байна. Тэр тэнгэр дээр бас нэг хэн харж байсан гэлээ тэнгэрээс? Чингис. Тий, Чингис гээд нэр өгчих юм уу? Чингис. Бас гоё нэр те. Тэг. За бодъё тэгээ бодъё үл мэдэхээ. За юу. За тэг хөөхөн мама гараад танай гэр бүл улам өнөр өтгөн хоёр эгч мичид марал хоёр хоорондоо маргахгүй. Зөвхөн охидын нууц өрөөндөө ороод нууц гоё юмаа ярьдаг. Тэгээд Ярьдаггүй штэ бид хоёр ч. Та хоёр яад юм тэгээд? А толгоон дотроо сайн бодоор за юу. За. За ингээд бүгдээрэнд нь аз жаргал сайн сайхныг хүсье өрөөгөөд манай үл мэдэх одоо бэлгээ хэлнэ. За. Фенди Бейкери ах эгчнаас нь том торт бэлэглэе. Дараагийнх нь Баторсын зайбагны ах эгчнаас нь зайрмаг бэлэглэе. Дараагийнх нь нарны ногоон туяа Ивенс тэтгэж компани ах эгчнаас нь гоё тоглоом бэлэглэе. Йой чи зодож байгаа юм шиг ярих юм аа. Бэлэг өгж байгаа мó зодож байгаа мó? Бэлэг өгч. За. За ингээд дүүдээ том болоод чи ямар ажил хийх юм бэ нэрээ? Сансар мансарт нисэх юм уу яах юм? Юу вэ? Аа. Би чинь доктор болно штэ. А доктор болох юм уу? Үгүй нөгөө Тэгвэл доктор change болчих. Change. Үгүй нөгөө би чинь юу болох байсан бэлээ? А дэлгүүрийн нөгөө худалдагч. Аа за их чухал ажил байна. Би бүр хоёр ажил хийн. Дэлгүүр худалдагч цагдаа. За ёстой хамгийн гоё хоёр гоё. За хоёр цагдаа хоёр дэлгүүрийн худалдагч юм байна. Дараачийн нэвтрүүлэг хүртэл манай хоёр худалдагч цагдаа хоёр хэлээрээ баяртай гээд. 1 2 3. Баяртай!.